Энэ сонь зураг байгаа. Энэ хэдэн жилийн өмнө Америкийн нейросайентистууд энэ хулгын тархины нейроны холболтуудыг схемчилж гаргаж ирсэн байгаа. Тэгвэл юу хийгээд энэ бол өөртөө санаанаас зохиохгүйгээр хулгын тархийг задлж ягаад янз бүрийн сигнал дохионууд өгж ягаад хоорондын холбоосыг харуулсан байна. За энэ Brain Connectome гэдэг шин төсөл сая Обамагийн засгийн газрын эхэлсэн дэлхийн хэмжээний маш том төсөл явж байгаа юм байлээ. Энэ нь бол хүний тархины мэдрэлийн эсүүдийн хоорондын холболтуудыг харуулсан ийм одоо мэппинг буюу газрын зураг гаргаж байгаа юм байна. Энэ одоо өчүүхэн хэсэг нь ингээд дэлхийн одоо 20-30-аад орны эрдэмтэд, судлаачид, тоног төхөөрөмж бүх юмаа нийлүүлж хагаад энэний анхны одоо тийм схем зургийг гаргаж байгаа. Одоо анхны одоо үр дүн нь энэ гарч ирж байгаа. За энэ түрүүний миний яриад байсан нөгөө мэдрэлийн систем энэ шар нь бол тэр миллиний бүрхүүлгээд байгаа. Энэ бол одоо юм сурцох тусам миллиний бүрхүүл нь нэмэгдэж гэнэ гэсэн үг. Тэ мэ? Юм тусах тусам одоо нэг холболт сайжраад байна. Хоёр нейроны хооронд холболт сайжраад байна гэдэг нь миллиний бүрхүүл улам нэмэгдээд байна гэсэн үг. Миллиний бүрхүүл нэмэгдэх тусам юм улам одоо хурдан хийж сайн сурсны илэрхийл болж байгаа. Хүүхдийн тарих 5 нас хүрэхэд 90% бүрэн хөгжилтэй болоод дууссан байна. 90% хөгжсөн. Одоо цаана 10% үлддэг. 10% нь хаана үлддэг вэ гэхээр lobus frontalis буюу одоо энэ духан хэсэгтэй. Энэ духан хэсгийн уртлын хэсэгт нь хамгийн уртлын хэсэгт нь нөгөө логик, рационал бодох, юмыг эргцүүлж бодох, альваг одоо шүүмжлэлтэйгээр бодож дүгнэж чадах чадвар үүсгдэг хэсэг нь ерөөсөө энэ уртлын хэсэг нь байгаа байхгүй юу? Энэ бол 13, 14, 15, 16, 17 гэдэг энэ 4, 5 жилийн хугацаанд бэхждэг юм байна. А бусад нь бол ер нь хүүхэд 5 нас хүрэхэд хүний тарих бол 90% хөгжилтэй болоод дуусч байна гэсэн үг. За энэ өөрөө юу гэж хэлээд ямар чухал ач холбогдолтой болчиход байна вэ гэхээр бид нар бол хүүхдийг юм мэдхгүй хүүхэд гэж ер нь бодож болохгүй юм байна. Энэ бол хүн болцсон байна. Энийг бол одоо та нар багш нарын хувьд бол мэдээж ойлгож байгаа. А за энэ зураг дээр бол юу харуулагдаад байгаа юм бэ гэхээр хүүхдийн тарих 5 нас гэхэд үндсэндээ 90% төрцөн байгааг нь харуулад байгаа эхний диаграм нь тийм ээ 5 нас. А гэхэд хүүхдийн шүд бол 17 16 17 нас хүржээж шүд нь бол бүрэн гүйцэж болцоод дуусч байгаа. За дараагийнх нь болохоор хүүний бие махбод бол 20 нас хүржээж бүрэн болцоод бүрэн бие одоо төгс төгөлдөр хөгжлийнхаа одоо дээд шатандаа хүрж байна. Тийм үү? А репродактив буюу нөхөн үржихүйн эрхтнүүд нь бас одоо ингээд 10-аас жоохон эхлээд 15 наснаас хойш маш хурдтай хөгжөөд 20 настай болж байгаа. Өөрөөр хэлбэл хүний бие организмын хамгийн чухал одоо гэж үзэх хэсгүүдээс хамгийн төрүүлж хөгжиж байгаа нь тарих байна. Мэдээж тэр бол ойлгомжтой. За энэ хүний тархины нейронуудын холболтууд хизээ яаж хийгдэж байна гэдгийг харуулж байгаа. Тэгэд энэ хүүхэд төрөхөөсөө өмнө 3 сар гэсэндээ 6 сартай байхад ихэнх нейронуудын холболтууд хийгдэж эхэлж байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл хүүхэд гэсэндээ байхад нейроны тарих нь хөгжөөд тарих нь хөгжихөөр барах уу тэр дотор байгаа нейроны холболтууд шууд хийгдэж эхэлж байна гэсэн. За энэ шар нь болохоор энэ мэдрэхүйн нейронууд сонсгол одоо хараа холбогдож эхлээд дөнгөж төрөнгүүд огцом тэр холболтууд нэмэгдэж байгаа юм тийм ээ энэ югаар бол огцом нэмэгдэж байгаа. Тэгээд ер нь бол нэг ихний 3 сар 4 сар гэхэд энэ мэдрэлийн эсүүдийн холболт үндсэндээ хамгийн дээд цэгтээ хүрээд тэрнээс доошоогоо бол ингээд тэр холболтуудын тооц өөрөөд багасаа явчихна. Өөрөөр энэ бол ингээд ихний 4 сарда энэ гол ажил хийгдэж байна гэсэн үг. За дараагийнх нь энэ цэнхэр бол энэ хэл яриа ойлгох нейронуудын холболт. За энэ бол бас 3 гидсэнд байхдаа 6 ихэнх гидсэнд 6 сартай байхаас эхлээд холболтууд явагдаж эхлээд
төрсний дараа 2-3 сартай болсноос хойш огц нэмэгдэж байгаа. Маш олон одоо нейронуудын холболтод явагдаж байна гэсэн. Тэгээд үндсэндээ энэ 10-11 сартай болоход хамгийн олон холболтууд нь хийгдээд холболтуудын тоон цөөрөөд ингээд 5-6 настай болоход энэ бол холбогдоод дуусч байна гэсэн. За улаан нь болохоор энэ илүү өндөр төвшний эргцүүлэн бодох танин мэдэх чадвартай юм сурах гэдэг юм уу да тийм ээ. Өөрийгөө мэдэх, бусдыг ойлгох, танин мэдэх, эргцүүлэх энэ холболтууд бол хийгдэж эхлээд хамгийн одоо өндөр төвшөнд хийгдэж байгаа нь бол одоо нэг настай байхдаа энэ хийгдээд ингэж явсаар хагаад хамгийн сүүлдээ 15-16 нас ихэд эцлэгдэж энэ холболтууд хийгдэж дуусч байна. Хүний нейроны хөгжлийн хувьд бол за энэ бол ингээд ой санамжийн одоо маш олон төрлийн ой санамж байгаа шүү дээ тийм ээ. Ягаад би бас энэг дурдаад байгаа юм гэхэлээ нөгөө юм сурна гэдэг чинь заавал хаа нэгэн газараа нөгөө мэдээллийг аваад хадгална гэсэн үг. Ой санамжинд хадгална гэсэн үг. Тэгээд хэрэглэх болохоор тэрийг татаж авчирад хэрэглэж байгаа. Олон төрлийн. За мэдрэхүйн ой санамж нь бол 1 секундээс дотгошо. Одоо юу гэдэг нь халуун зуухын гараа хөргөл татаа давлаа халуун байна шүү гэдгийг мэдэрлээ. Энэ юурээс 1 секундын ой санамж. За ажлын ой санамж нь одоо минутын хугацаатай, минутаас доош. Урт хугацааных нь бол одоо насан туршдаа хадгалагдж байгаа ой санамж. За насан туршдаа хадгалагдж байгаа нь дотроо бол explicit буюу одоо ухамсартай хадгалж үлдчихэж байгаа ой санамж, ухамсаргүй буюу одоо далд ухамсартай хадгалаад аваад үлдчихэж байгаа ой санамж гэдэг гих мэтэр ингээ хуваагдаад явчихж байгаа. Тэгээд дотроо бол одоо үйл явдлын, хүний нүүр царайны, дуу авааны гээд олон төрлийн ой санамжууд болоод тархинд эн тэнд янз бүрийн нейронуудад очоод хадгалагдаад үлдчихэж байгаа. За тэр дотроо одоо нөгөө асуудлыг шийддэг арга замыг судалсан ой санамж гээд янз янзаараа. За тэгэл энэ сонирхолтой нь одоо үйл явдлыг сандаг ой санамж тустай байгаа. Үйл явдлыг сандаг. Тэгээд факт, концепт, зарчим буюу одоо юмыг ерөнхийд нь ингэж базаж, зангидж, том зургаар харах чадваруудыг хадгалагддаг ой санамж гэж бас тустай байгаа. За тэгэд энэ нэг чухал юм байгаа маа. Энэ хүн 20 наснаас эхлээд хүний тархины чадамж одоо энэ ингээд доошоо буугаад ирж байгаа. Энэ бол огцон буурч байгаа. За энэ дотор бол нөгөө тоо санах, хооронд нь юмыг харьцуулах, тэгэл нөгөө оюун санааны үйл ажиллагаа явуулах чадрууд нь огцон буудаад. А энэ ногоон, шар, улаан гурав нь сайжраад байгаа. Энэ юу гэхээр үг яриа хэл нөгөө нэг үг сонгох чадвар. Үг сонгох чадвар. Өөрөөр хэлвэл оюун санааных нь одоо чадвар нь буугаад байгаа ч гэсэн тэрийгэ илэрхийлэх чадвар нэмэгдээд байна гэсэн үг. А тэгвэл энийг бол энэ тархины холболтыг одоо богиносгоод байгаа холболтыг бууруулад байгаа юмыг зогсоож болдог. Хүний бие бол дундчаар 10 жилийн дотор бүх хэсээ сольж байгаа. Бүх хэсээ сольж байгаа. Тархиныхаас босд юм. 2-3 хүн эсээс босно бүгд солигдож байгаа. Жишээ нь хамгийн ихнийх нь бол одоо энэ хотоодны эсүүд тийм ээ интестины эсүүд эпителиум гэв нү одоо энэ 2-4 өдрийн дотор солигдож гэнэ гэж байна. За тэгээд зарим нь бол одоо гидснийх нь 2-9 нөгөө цусны цагаан бомбод бол 2-5 гэдэг ингээд солигдоо явцдаг. За хамгийн удаан одоо солигддаг буюу одоо устдад шин эс гарч ирдэг эсүүдийн нэг нь энэ өөхний эс. Тэм учраас бид нар чинь нөгөө ингээд өөхөө хайж чадахгүй, таргаа хайж чадахгүй байдаг нь энэ эс нь өөрөө их удаан устдаж удаан шинээр бий болдог. А харин хүний мэдрэлийн эс нейрон нүдний сигнал дохиож хүлээж авч байгаа нүдний эсүүд бол насан турштай. Энэг бол сэрэгдэггүй одоо юу гэдгийг одоо устдаад шинээр бий болоод байдгүй байгаль байдаг. За энэ эрүүл тарих зүүн талд нь баруун талд нь өвчлөсөн тарих. Энэ бол Альцхаймерын өвчин туссан тарих. Тийм ээ. Бүр атан гшигдсэн байгаа үстэн. За зүүн талд нь эрүүл хүний их тархины гадаргуу
За тэр дотор нь одоо ингээд hippocampus буюу нөгөө ой санамжийг хадгалж яддаг эрхтэн. А хажуу талд нь Alzheimer-ийн өвчнөттэй хүний тарих хатангшраад hippocampus нь ер нь үндсэндээ байхгүй болсон юм. За энэ дээр энэ бол насжилтын өвчин. Насжилтын өвчин. Тэгэд энэ дээр бол энэ neuroscience буюу neurogenesis нейронууд бол дахин сэргэдэгин байна гэдэг мэдэж судалснаас хойш энэ төрлийн өвчнүүд дээр бол маш их одоо юу гарч байгаа юм бэлээ. Тэгээ монголчууд бидний хувьд бол одоо энэ мэдрэлийн насжилтын өвчнүүд бол одоо тулж ирчээд байгаа. Тулж ирчээд байгаа. Бид нар ч болохоор одоо нөгөө дундч наслал 65 л байна шүү дээ, тийм ээ. Эрэгтэйчүүдийн нас 65. А энэ насжилтын өвчин 30 голцоо 80 наснаас эхэлж гараад байгаа. Тэгэхээр одоо бол бид нар тэр лугаа тулаад ирж байгаа. Тэгээ энэ бидний бол анхаарч явах ёстой зүйл байна маа. За энэ дээр нэг санаа хэлэх гэсэн энэ мэдрэлийн эсүүдийг сэргээхэд, мэдрэлийн эсүүдийг ажилуулхад, идэвхжүүлэхэд, мэдрэлийн эсүүдийн хоорондын коннекшныг, холболтуудыг бий болгоход хамгийн сайнар нөлөөлдөг одоо нөл сайнар нөлөөлдөг олон юм байгаа. Тэрэн дотор хамгийн сайнар ялангуяа хүүхэд бага наснд нөлөөлдөг юм бол хөгжим тоглолт сурах гэж эрдэмтэд судлаачид үздсэн байна. Ойл нээсэн. Хөгжим тоглолт сурах. Жишээлбэл зүгээр дуудуулаад авах биш. Зүгээр бүжиглээд авах биш. Тийм ээ. Ямар нэгэн хөгжим тоглох. Тэр нь ямар нь хамаагүй. Төгөлдөр хуур байж болно, хийл байж болно, одоо морин хуур байж болно, хамаагүй. Гол нь л гар одоо бие эрхтэн хөдөлж яадаг. Тэрнээс аваа гарч яадаг. Тэр авааг сонсч яадаг. Тэр авааны дагуу өөрийгөө засч яадаг. Энэ процесс нь чухал болчиход байна. Тэгэхээр энэ хөгжим бол одоо хилэнд, сонсголт одоо нөгөө ой тогтоомжинд хэрэгтэй, тархины хөгжилд хэрэгтэй, маш олон юмд хэрэгтэй. Тэгэ энэ дээр бол би энэ яагаад ингэж онцлоод байгаа юм гэхээр одоо манай сургуулиуд чинь үндсэндээ хөгжим хичээлгүй болчиход шүү дээ. Хөгжим хичээл гэж байхгүй болчиход. Тоол яриад байдаг. А тоо. Эсвэл физик гэдэг. А гэтэл хүнд хөгжөхөд юм сурах, тархины хөгжүүлэхэд хамгийн хэрэгтэй юм нь хөгжим байна гэдэг ингээд шинжлэх ухаан нотолчиход байгаа. Тэгэхээр энэ одоо бид нар нөгөө боловсролын систем боловсруулахтаа, сайжруулахтаа энийг анхаармаар л байгаа. Гэхдээ хөгжим гэдэг маань одоо юу гэдэг ингээд заавал одоо ингээд зодоо цохоод сургаад байхтай биш. Тоглоулах. Тэр хүн одоо ингээд хөгжим тоглоод мундаг том хөгжимчин болчихтой биш. Олон л ямар нэгэн байдлаар хөгжим тоглодог, оролддог, хэзээ нэгэн цагт одоо тэр сонирхлоо аваад явах чадвартай л байх асуудал чухал болчиход байгаа. За энэ хүүхдийн юм сурахад одоо нэг юм сурна гэдэг чинь нейронууд хоорондоо холбогдож байна гэдэг бид нар ярьлаа шүү дээ, тийм ээ. Энэ нейроны холболтод хамгийн их аюул садаа болдог юм бол стресс юм байна. Стресс. За энэ ингээд хүүхдийн одоо стресст ороогүй 50 байгаа хүүхдийн тархины одоо нейронуудын холболт дээдлэлтэн маш олон холболтуудтай байгаа үстэ, тийм ээ. Гэрэл асцсан, хооронд анги холбогдсон, өнг ялгарсан. А доотлих нь болохоор стресст орсон хүүхдийн тархины эсүүдийн холболт үндсэндээ байхгүй болсон. Холболт байхгүй болсон. Тэгэхээр хүүхэд айхлаарэ стресст орхолоорэ юм сурдгүй байна. Өөрөөр хэлбэл одоо бид нар хүүхдээ одоо хүүхдийг зааганж, айлгаж, сүрдүүлж юм уу, шийтгэж бол юм сургадгүй байна. Улмал тархин хатганшрддаг, улмал холбоосууд нь багасдаг юм байна. Харин яг эсэргээрээ тайван одоо чөлөөтэй байх нь чухал юм байна гэдэг нь шинжлэх ухааныг харуулчаад байна. За тэгээ мэдээж одоо энэ холбоосуудыг тархины суцсын холболтуудыг юм сурахад хамгийн хэрэгтэй юмнууд юу байна вэ гэхэл байнгын дасгал. За энэ complex environment буюу энэ одоо их чухал юм байна маа. А тийм энгийн биш орчин хэрэгтэй гэдэг. Энгийн гэдэг нь одоо юу гэдэг юм одоо хүн олон юм оролдох хэрэгтэй гэсэн үг. Тэмэ олон төрлийн юм оролдох хэрэгтэй гэсэн. Жишээ нь одоо нэг хөгжим оролдоод, нэг спорт оролдоод, нэг түүхийн ном уншаал, нэг өөр юм хийгээл ингээл янз бүрийн юм оролдох тусам тэр хүн бол ердийн өөрийнхөө дассан орчноос өөр олон орчинд орж ийж энэ нөгөө нейроны холболтууд сайжирч байна. За тэгэл шин гадаад хэл хэрэгтэй байгаа. За хэлний тухай зүйлд нь хэдүүлээ ярина. Хоол ярьсан, стресс ярьсан. За энэ юм сурахад тархины холболтуудыг удаашруулахад одоо холбогдсон холболтуудыг хооронд нь таслахад
хамгийн муугар нөлөөлдөг юмнууд юу гэхээр мэдээж стресс за хөдөлгөөнгүй байх. Тэгэд хамгийн их нөлөөлдөг юм бол одоо уудах. Уудах. Юу ч хийхгүй ингээл хүүхд нь бид нар ч гэсэн тэгдэж байна уудаад байна гэл. Энэ бол тархийг алдаг ерөөсөө нэг номер юм байна. Бордон буюу уудах явдал. Тэгэхээр хүүхдийг ерөөсөө уудалж болохгүй. А хүүхд өөрөө уудахгүй тулд чинь байнгын тоглоал байгаа шүү дээ. А энэ ч гэсэн нөгөө нэг одоо ахмадууд нэг ингээд нэг ажиллаж яагаад тэтгэврт гараад тэтгэврт гасныхаа дараа нэг гинтгэн огцом одоо нэг хөгшөрдөг ч тийм ээ. Анухан байж байгаа л нэг ингээд тэтгэврт гасныхаа дараа нэг сар ч юм уу жилийн дараа уулзахад бүр хөгшөрцөн. Тэгэхээр энэ бол гол нь нөгөө нэг тархины ажиллагаа байхгүй болоод уудаад энэ хөгшрөлт явагдаад байгаа. Хөгшрөлт гэдэг маань дахиад нөгөө нэг нейронуудын холболт сулраад нейронуудын холболт байхгүй болохлээр л хөгшрөлт явагдаж байна гэж ойлгож байгаа. Тэгэхээр бид нар бол одоо эндээс зүгээр жишээ авахд бол ахмадуудтайгаа одоо ярьж явах хэрэгтэй юм байна. Үгийн сонсож явах хэрэгтэй юм байна. Хооронд нь яриулж явах хэрэгтэй юм байна. Одоо тэтгэврт гарлаа гэдээ орхичиж болохгүй юм байна. Тэр ахмадын төвүүд байгуулж явах хэрэгтэй юм байна. Хоорондоо уулзж явах хэрэгтэй юм байна. Бүжиг хийж явах хэрэгтэй юм байна. Шин ном уншиж явах хэрэгтэй юм байна. Одоо юу гэдгийг 65-тай төрийн алмаас халагдаад ахмад болчлоо гэж бодохгүйгээр тэр хүн ч гэсэн өөрөө 60-тай ч өнөө 65-тай ч өнөө тэтгэврт гараад шин юм сурах хэрэгтэй юм байна. Шин мэрэгжил эзэмших хэрэгтэй юм байна. Одоо орчин үед чинь бол хуучин чинь бол хүн нэг карьертай л байлаа шүү дээ, тийм ээ. Нэг карьер хийгээл тэгэл тэтгэвртэй гараад дуусна. Одоо орчин үед чинь бол 2, 3, 4 карьерын нас хүнд үлдчихэд байна шүү дээ. Дундаж нас л уртсчихад байгаа учраас. Тэгээ энэ их чухал юм байнамаа. Миний одоо хийх гээд байгаа хамгийн гол дүгнэлт гэж хэлэх юм уу да. Одоо философийн гэж хэлэх юм уу эсвэл улс төрийн өнг аястай, ёс суртахууны өнг аястай дүгнэлт. Хүн бүр тэгш өгдөлттэй. Хүн бүр тэгш өгдөлттэй. Одоо бид нар л тэгдэг шүү дээ, тэ. Аа энэ юу гэдэг вэ? Харууд ном сурахгүй гэх юм. Тэ мэ. А эсвэл одоо энэ Аазуу тоонд амар сайн гэх. Тэ мэ. А эсвэл одоо тэтэр еврейүүд амар гавл шүү гэх. Тэгтэл юм сурна гэдэг нейрон хоорондоо холбогддог юм бол анхны гарааны өгөгдөх юм бол өгдлүүд бүгд адилхан байна. А юу өөр ихлээр тэр хүний орчин гэр орон эцэг их уншиж байгаа ном явж байгаа сургууль энэ өөрөө хамгийн гол одоо ялгаа нь ерөөсөө тэнд байна. Ялгаа нь тэр. Тэрнээс биш харч байна уу цагаанч байна уу монголч байна уу хятадч